За яг одоо тэгээд Ардчилсан намынхан бол Ардчилсан намын гишүүд юу ч хэлээд нэмэргүй болсон. Олуулаа нийлж бүлгээрээ шахаж асуудлыг шийддэг болсон. Тэгээд тэр зарчмаараа явах байлгүй дээ. Нэг юмыг тодруулаад хэлчихье. Та Оюутолгой Онтрогийн сайтан дээр гарсан мэдээллийг үзсэн байх. Та бол Онтротой холбоотой асуудал юу ч яригдаагүй гэж ярьсан. Энэ дээр бол Онтротой холбоотой асуудал байгаа гээд бичсэн байгаа шүү. Орчуулаад уншаад үзчихээр нээлттэй байгаа юм байл. Тэгээд цаашдаа ер нь энэ ашигт малтмалын тухай хуулийг сайжруулах нь бол зөв. Сайжруулаад явах ёстой бид нар. А тэгвэл өнгөрснийгөө одоо ирээдүйн 3 цагийн хэлхээгээ хараад Амьднямсай би танд хэлээд байгаа шүү дээ. Урдны тэр 100 аж ахуйн нэгж чинь 150 лицензийн асуудлаа шийдээгүй байж аж тэнд баахан хөрөнгө оруулагч нарыг гацаачаад шинэ хөрөнгө оруулагч, шинэ хайгуул, шинэ эрэл судалгаа гэж ярих бол аягүй тийм өрөөсгөл ойлголт шүү. Мэдээж ирээдүй рүү тэмүүлж байгаа гэж ойлгож байгаа. Тэгэхдээ урдахаа шийдэх ёстой. Заавал тэгж.